Яг одоо бодит байдал дээр төсөв дээр оруулж байгаа юм байхгүй. Төлөвлөгөөн дээр зааж байгаа байдал нэр төдий хэмжигдэх одоо ийм одоо байдал нь хоосон. Мөнгө халамжинд дулдуулж болохгүй. Залуучууд төсөв тавих ёстой, тэгэх ёстой. Ийм коммунист сэтгэлгээнээс салмаар байгаа. Харин залуучууд чинь бидэнд боломж өгөөч гэж байна. Бидэнд шийдэл өгөөч гэж байна. Таны өргөн барьсан 2026 оны төсөв дээр залуучуудын яамтай засгийн газар гэж одоо хэлбэргүй төсөв орж ирсэн. 200 орчим сая төгрөгийг 21 аймаг 9 дүүрэгт байгаа таны сая хэлсэн хөгж залуучуудын 1 сая орчмыг бүрдүүлж байгаа. Дийлэнх энэ хэсэгтээ бол зарцуулна гэдэг ийм байдалтай төсөв орж ирсэн. Зарчмын зөрүүтэй саналууд гаргаад энийг бас одоо жоохон өөрчлөё, анхаарал хандуулъя. 12 төрлийн төсөл арга хэмжээг залуучууд руу чиглэж хэрэгжүүлъя гэдэг санал гаргасан. За нөгөө Улааногоон Лаазаа өргөөд 3 удаа санал хурааж иж дэмжигдсэн саналыг унгаасан. Би 4 бүсийн чуулга уулзалтанд залуучуудаа татварын реформыг шинжил хийгээд залуучууд бол мөнгө төсөв биш энэ татвар дээр нөөтийг бууруулж өгөөч, энэ боломжийг бидэнд олгож өгөөч гэж ярьж шít. Залуучуудын хөгжлийг дэмжих асуудал чинь тоогоор биш чанараар хэмжигдэж байна. Тэр уулзалтууд дээр та ганцтай ч оролцоогүй. Одоо залуу гишүүний хувьд оролцоод явах болов гэж бодсон ч залуучуудаа сонсох хэрэгтэй. 4.2-5 дээр залуучуудын асуудлыг тусгахдаа залуучуудын хөгжлийн индексээр хэмжнэ 61 байгааг хэд болох нь тодорхойгүй юм зураас одоо ингэж тавьсан байж байна. Одоо ер нь бид яг энэ залуучуудын асуудал дээр ямар байр суурь цаашдаа илэрхийлэх вэ? Монголын залуу ямар хүчрхэг оюун санаатай орчин үеийн болцсон юм бэ гэж. Netflix-ийн шоунд орж байгаа Монголын залуучуудыг хар, Саксныхаа, Шатгийнхаа залуучуудыг хар. Та харин одоо үеэсээ хоцроод ийм коммунист сэтгэлгээтэй байж болохгүй. Залуучууд боломж өгөх ёстой болохоос биш тэднийхээ энэ хүсэл эрмэлзэл тэмүүлэл хүчрэх оюун санааг дэмжсэн боломж олгосон ийм сан санаачлах гаргаж залуучуудаа соён гэгэрүүлэх, ажлын боломж олох, инновац захим шилжилт, захим эдийн засгийн дээр байгаа орчин үеийн хандлагуудыг дэмжсэн тийм ээ. Энэ мэдлэгийн эдийн засгийг дэмжсэн, мэдлэгтэй босолтой байх, эрүүл монгол хүн байх, спортлог байх. Ийм чадваруудыг эзэмсэн залуу үеэ төлөвшүүлэх чинь бидний хамгийн чухал зорилт. Энийг зөвхөн төсөвт мөнгө тавьж залуучууд халамж мөнгө хувааж иддэг юм шиг ийм ойлголтоор хэмжиж болохгүй. Тийм учраас сэтгэлгээнд бас өөрчлөлт гаргана. Залуу мөртлөө хөшин сэтгэлгээтэй хүмүүс байж болохгүй.